Сайн бацхан үзэгчдээ та бүхэн амралтын өдрийн оройгоо айдахта өнгөрүүлж байна уу? Аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл NBTV дэлгэц хамтран та бүхэн бэлтгэн үргэлжлэг дуудлага хөл зүйн нөтрүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болж байна. Тэгэхээр бид энэ удаагийн дугаараа аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн засгаас зохион байгуулж буй согтуу нэгдсэн арга хэмжээний хүрээнд бэлтгэн үргэлжлэж байна. Аймгийн хэмжээнд он гарсаар согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил 2200 бүртгэгдсэн. За энэ үүнийг бол өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бол тогтмол өссөн үзүүлэлтэд гарч байгаа юм. За тийм учраас энэ согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодохын зөрчлийг бууруулах зорилгоор аймгийн замын цагдаагийн засгаас бол тогтмол энэ нэгдсэн болон хэсэгчилсэн арга хэмжээг зохион байгуулдаг байна. За ерөнхийдөө энэ яг өнөөдөр явж байгаа энэ согтуу нэгдсэн арга хэмжээний үрээнд за замын цагдаагийн засгийн 10 албаагч за олон нийтийн цагдаагийн 10 албаагч нийтдээ 10 чиглэлд үүрэг гүйцэтгэж байна. Орхон аймгийн цагдаа газрын замын цагдаагийн засаг нь өнөөдөр одоо олон нийтийн цагдаагийн 7 албаагчтай согтуу нэгдсэн арга хэмжээ зохиож ажиллаж байна. Аймгийн хэмжээнд одоо 2015 оны 11 сарын 20-ны байдлаар согтууруулгын дарга зүйл хэрэгэлсэн үедээ тээврийн шалгуур зөрчилгөөс 2200 жолооч зөрчил гаргаж шийдвэрлсэн байна. Одоо энд альтраа булгаа ихссэнтэй холбогдуулж одоо манай жолооч нар одоо өөрсдийнхөө одоо жолоочийн үүргээ биелүүлж одоо жолоочт одоо тээврийн эрсдэлтэй ямар шаардлага тавих уу, үлийнхээ бэлтгэлийг хийж одоо хөдөлгөөнд оролцох хэрэгтэй. Бас зам талбаас нилээдгүй бас хөдөлгөөн ихтэй дээр нь альтраа булгаа ихтэй байна. Өнгөрсөн 7 хоногийн 11 сарын 14-нд ихэд Динжин 3 байнаас доошоо урагдах амцан дээр 5 тэврийн хэрэгсэл мөрөгдөж бас нэлээдгүй хэмжээний хохирол учруулсан. Энэ нь бол ерөөсөө шууд одоо энэ замын нөхцөл байдал альтраа булгаатай холбоотой. А 4 тэврийн хэрэгсэл мөрөгдөд замын цагдаагийн албаагч нарт хэмжлэл хийж 5 дахь тэврийн хэрэгсэл нь хөндлөнгөөр орж иж бас мөрөгдсөж юм асуул гарсан. А энэ дөр одоо зах байгуул одоо энэ төгсөл байгууллагууд манайхад албан мэдээлэл өгсөн одоо цаас орсон тоол бодлоо шалтгаан болгох гэсэнтэй холбоотулж одоо энэ дав сайргаас уурчилж одоо цацаж урьдсан зэргийг хамжаатлаа авах талаар бас мэдээлэл шаардлага өгсөн байгаа. Энэ өмнөх үе мөн үедээ хацуулаа өөсгөдөө сутгуур тэрэлж шалгалтсчл бол ихсэн байна. Тэ. А сая 9 сарын 1-ээс хойш нэг замын хөдөлгөөний тухай шинжилсэн хариулгаар одоо шинэ үйл гарч одоо мөрдөж ялсан бол хайцангуу бол бас сутгуур тэрэлж шалгалтсч зөрчил бол багассан байгаа. А хэрвээ одоо сутгуур тэрэлж шалгалтсч зөрчил гарсан жолооны үйлдэлтэн бол 6 сараас 2 жилийн хугацаар их асуудал дээр нь 384,000 төгрөгийг торгох юм шийтгэл оруулж байгаа шүү дээ. Энэ амбалтгүй үлээсэн байна гэдэг бас. Тийм байна. За амьсгаа сайн уу та? Амьсгаа сайн уу? Тэг сайн удаа үлээж явах цагаас. Гэс үлээч. Тэгээ харь заа. Баг хэмжээний гаруй та харь. За. Гүнзгий амьсгаа. Гүнзгий амьсгаа. Гүнзгий амьсгаа. Эхлээд гүнзгий. Амьсгаа зүгээр. Одоо үлээ. Одоо үлээ. Одоо үлээ. Одоо үлээ. Одоо үлээ. Амьсгаа дастаар юм байна. Амьсгаа бүхий дастаар байл та. Үлээ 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 үлээ. За бас. Садна юм уу? Ба дуучих. Хидвэ. 030. За 032 үе цогтлоо шүү заяа. Уул нь арга уусан л та. Тэгээд гайгүй болол гэж үтсэн. Уул нь би өөрөө гайгүй л байна л та.
гэдэг нь дугуй хагацсан болохоор ингээс яраа яарал багчаа тань шалгаад байна тийм ээ. Энэ тий ойлгож байгаа. Чанар стандарт тэмдэглэсэн газар баталгаажаад манай замын цогцолтой дэвтэр багч заа яа. За. Энэ удлаа заадаг юм за. Болсон. Чи дөөш. А чи зүгээр хэлж байна уу? Байд байд. За би юм байцалтай гараад таа. Гүгүй. Би чамд үзүүлэх алгагүй шүү. Яга та надад үзүүлдэг юм. Гүгүй. Чи энэ энэ хүүхдүүд домог. Яга та надад үзүүлдэг би юм байцалтай. За би юм дорхон шүү. Үлээ үлээ. А бол намаг бол. Заас. Тэгээд бид хүмүүс гүйцэд олцсон. Монгол замуудын аяд байдлын тухайлээ. 29-ний заснаар хөдөлмөс доор хэмжээний 25% торгож зарлаж байгаа шүү дээ. Зөв. Сүү миний дуу таних хэвээр байна. Энэ жолон цууж байгаа. А? Жолооны зүг бүр цууж байгаа. Тэгээ чи яага машин байдаг. Энийний машин байхгүй. Оо. Тэр давааж чи дөрөв машин тавьчих юм даа. За нэгцэн арга хэмжээ оройны 18 цаг тэг тэг минутанд эхэллээ. Тэгэхээр ерөнхийдөө бол яг одоо бол шөнийн одоо тэг тэг цаг болж байна. За энэ хугацаанд бол согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 8 зөрчлийг замын цагдаагийн засгийн альпагчид илрүүлээд байна. За хамгийн гол нь согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон жолоочнуурын хувьд бол цагдаагийн альпагчдын одоо тавьсан шаардлагыг биелүүлэхгүй байх. За ямар ч ийм одоо асуудлыг маш ихээр гаргадаг юм байна. За түүнээс гадна согтуугаар тээвэр хэрэгсэл жолоодож за өөрийн болон бусдын эрүүл мэнд за эд хөрөнгийг ингэж эрсдэлд оруулах үзэгдэл ерөнхийдөө манай эмэгт бол тогтмол гарсаар байна. За өнөөдөр замын цагдаагийн засаг согтуу нэг цаарах хэмжээ зохион байгуулж байна. Яг бие бүрэлдэхүүний хувьд яг ямар хөө бүрэлдэхүүнтэй гарах хичнээн чиглэл. За манай 10 албаагч 10 олон нийтийн цагдаатай 10 чиглэлд гэнт 20 хүний бүрэлдэхүүнтэй нэг байцаагч 21 хүний бүрэлдэхүүнтэй согтуу нэг цаарах хэмжээ явуулж байна. Нэг цаарах хэмжээ өнгөрөөд эхлээд ер нь хэдийн хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд ер нь нөхцөл байдал ямар? За нэг цаарах хэмжээ 18 цаг 00 минутаас эхэлсэн. Одоо 6 цагийн хугацаанд явуулж байна. Нөхцөл байдал ямар байна? Согтуугаар тэр хэрэгсэл жолоодсон зөрчил хэрэг гарч байна. За одоогийн байдлаар 8 согт орчод байна. Тий. За ер нь бол хөлөөлгөх хариуцлагын хувьд ямар хариуцлага хүлээх вэ? Шинэ хөл мөрдөгдөж байгаа. Ер нь жолоочнор яг юу мэдчих хэв? За согтуугаар тэр хэрэгсэл жолоодж байгаа
замын хөдөлгөөнд 27-г нэгт заснаар 6-аас 2 жил ирэх насаад тэгээд 384-с 764,000 төгрөгийн хооронд торгонда. Согтуугаар тэр ерсэл жолоодох зөрчил бол ер нь огт буурдгүй юм зөрчлүүдийн нэг. Тэр ер нь жолооч нарын хувьд захиж хэлэхэд ер нь анхаарах шаардлагатай ямар асуудал юм. За захиж хэлэхэд энэ согтуугаар тэрсэл жолоодж байгаа жолооч нь согтуугаар тэрсэл бити жолооч ээ жолоодооч ээ тэ таны эд нас эрүүл мэнд хохирлтоочтой л гэж хэлмээр энэ. Үзэгчдээ бүхэнд дуудлага хөл зүйн нэвтрүүлэг аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн засгаас зохион байгуулсан согтуу нэг цаг арга хэмжээний үрэнд бэлгэ үргэлээ нэвтрүүлгийн дурш бидэнтэй хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Амралтын өдрүүдэд ая тухтай өнгөрүүлээрэ. За эхлээд өнөрт дуудлага хөл зүйн нэвтрүүлгийн шин дугаараар эргээд уулзцгаая. Баяр та үзэгчдээ.